За, сайн байцгаана уу. Өнөөдрийнхөө бичлэгээр юу миний одоо хичээл даалгаврыг гунар бэлдэнэ. Тэгэхээр бүр ингээд хоослоод ингээ бичдэг, ингээ хоослоод тавьчихсан. Миний харин commercial зүг байхгүй юу. Тэгээд 1 2 3 4 5 6 тасалгаатай заяа нийт бүгд. Тэгээд би одоо юу нөө цүнхэндээ их маш чирч явдаг хүн. Өнөөдөр бүр хоослоод тэгээд бичлэгнээс уулзах чинь. Тэгээд татан байна. Нэг юм ингээд Тэгэхээр ер нь хамгийн эхэнд ном дэвтрээсээ эхэлнэ. Гэхдээ ном дэвтрээ би одоохондоо хийгээгүй. А нээрээ өнөөдөр бүтэн сайн маргааш болохоор би энэ бичлэгийг өнөөдөр хийж байгаа. Ном дэвтрээ хийгээгүй. Маргааш манай биологийн дүрслэх урлаг үндэсний бичиг гэсэн хичээлүүд 2 2 цэнтэй, бүгд 2 2 цагаар орно. Тэгээд би одоохондоо гэрийн даалгавраа хийгээгүй байгаа учраас энэ хичээл номоо хийхгүйгээр бусад юмнуудыг бэлджээ. Тэгээд математик хэдүүлээ эхлээд энэ хамгийн томд нь энэ хамгийн том аа. Энэ хамгийн том нь хичээл номоос гадна шугам тэгээд холбоо татвар орно. Тэр хэдийг янзлая. Оглон ирсэн ч гэсэн би ер нь бол хөдлөө учраас одоо. За, энд хичээл ном орно. Бүр бүгд. За, тэгээд энэ дээр байхгүй юу? Энд нь би шугам тодруулагч эднэрийг хийдэг. За, энд юу юу ордгийг хамтдаа харцгаая. За, энэ хоёрт маань болохоор нэг юм урт ийм шугам орно. Энэ доторх нь байгаа. Ингээд ийм нэг урт шугам. За, тэгээд ийм мини калькулятор буюу тооны машин орно. Тооны машин ер нь бол мат дээр хэрэг барьдаг манай хүүхдүүдэд багш бас хааяадаа утас гаргахгүй гэхээр энэ хэрэг болдог байхгүй юу? Утас ашиглахгүй хураагаад авчдаг болохоор энэ хэрэг болдог. Энийг манай багш нар уг бидний туслаад аваад уучлаарай. За, тэгээд тооны машинаа хийчээд одоо тодруулагч өнгөлөгч эд нарыг хийнэ. За, энэ нэг юм 12 өнгийн фломастер байхгүй юу? Энийг тэгээд нэг өнгийн бал байх ийм 6 өнгийн өнгийн бал. Би энийг түлхүү ашигладаг. Энийг хийнэ. За, тэгвэл ингээл 2 2 гэж хийчихдэг байгаа юм тий. За, одоо энэ дундах нь юм хий. Одоо сая энэ томынх нь хагас хийсэн. Одоо энэ дунд нь болохоор би номын тавиур хийдэг. Номын тавиур. Номын тавиур тий. Тэгээд номын тавиураа явна. Тэгээд нэг юм усны энэ юу ярьдаг гоё. Энийг ойртдог байгаа. Энийг сайн хааштай. Би ингээд юу бүр томдоо бүр томдоо. За, тэгэнгүүт дараачих нь болохоор кошлок байдаг. Нэг юм кошлок. Одоо энэ кошлокон дотор хэдүүл юмнуудаа хий. Аймар олон юм авч явдаг учраас амар уучлаарай. Энэ жоохон урт бичлэг болж магадгүй. Би нэг. За, ингээд хов болсон. За, одоо энэ дотор юмнуудаа хий. За, хамгийн эхэнд бүдэг уруур. Энэ бол зөвхөн ялуучуудад ийм уруур. Одоо ягааруул харагдуулдаг. Одоо үснийхээ бүдгийг тэгээд нэг юу багстай. Тэгээд тэрнийг авч явахгүй авч явдаг гэсэн. За, тэгээд энэ Микки хийгээ аваа явцдаг. Одоо би нэг нэг чи. За, тэгээд уруулын вазелин байна. Тэг вазелин энэ Тэгээд нөгөө нэг юу хоёр мик маань ороод тэгээд энэ уруулын будаг. Энэ уруулын будаг тэгээд бас цацар өнгөлөг тэгээд олон төрлөөр явдаг. Би энд аймар хайртай миний хамгийн best. За, ингээд одоо нөгөө хоёр тэгээд энэ колбот маань ингэж харагдана. Ийм энийг манай эмээ өгчихсэн. Энийг хэдүүлээ ингээд чинь. Тэгээд дараагийн хам юм бол нэр энэ хамгийн энэ хоёр шүү дээ саяны чулуун. Шугам буюу зам энэ тасагтаа хэдүүлээ готгоныхоо наалтыг хийж. Би өглөө готгон дээр готгоныхоо наалтыг наачаад явна. Гэхдээ би чи би энэ амьтантай готгоны наалтанд аймар дуртай. Энэ болохоор дотроо муур, баавгай, гахай, туулай гэсэн амьтадтай. За, яа. Одоо би нэр нэг юм бодсон. Нөгөө нэг юу саяны энэ Гошлоконд нөгөө нэг хоёр одоо дахиад нэг мик орно шүү дээ. Тэр мик хоёрыг хийхээр бас юмнууд нь багтахгүй байж магадгүй гэж бодоод за юу. Бодоод хагас юмнуудаа урагшаагаа авч байгаа. Би юм уур жижиг мэжиг тасаг юмнууд зөндөө авах миний зүг нь тэр тасагнуудаа авч байгаа. Юу вэ гэхэд энэ аймар том зээл байгаа. Энийг авчих. Тийм тэгэл ингээл нөгөө микэд багтчихна. Энийг хэдүүлээ. Одоо энэ жижиг юм энийг байхгүй юу? Би аксессуарнууд зөндөө тавьсан. Бараа суллаарай. Энийг юм урд энийг жижиг ийш. За, энэ дотор юу? За, энэ бохины хайрцаг байхгүй юу? Манай би нэг дэлгүүрээс чихэр авсан тийм хайрцаг гэсэн. Тэгээ би өөрийнхөө бохины хайрцаг болгочихсон. Би өөрөө аймар бохь. Энэ бохиог чигээгүй бол аа. Ингээд бохио гээд ингээд иддэг. Бохины хайрцаг. За, тэгээд хоёр дахь нь миний чихэр жоо зүгээр юм пак. За, нэг юу идүүтэй ороход аймар хэрэгтэй байдаг. Идүүтэй аймар хийж. Ер нь тэгээд энэ цэнэглэсэн миний утасны нэг юм мини цэнэглэж байгаа. Тэгээд ийм хүүхэн панда би панда гэж. Энэ маань онгойд байдаг болохоор нэг их юм хий. Энэ аксессуар нь юм жижиг байна. За. Одоо нөгөө гошлог. Суллаарай бараа. За, одоо энэ нөгөө конверс гэсэн бичигтэй энэ хамгийн урд талдаа. Үгүй хоол аксессуар чинь манай найз энэ төрсөн өдөр гэсэн хуусан тэнгэр бай. Хаагаад байна. Энэ болохоор хөрөнгөжсэн юм нэг бийрнүүд байгаа. Би бийр аймар ашиглах дуртай. Дусан бод энэ авч чаддаг. Тэгээ маргааш нэг зөрчлөг ордог болсон чинь бийрээ хийнэ. Би нь бол бийрээ юм гэж аваа явж идэг. Миний бийрнүүд аймар гоё зөөлхөн гоё гоё тэ. Манай ангийн гурав юм. Яа, тэгээд ийм хөөрхөн I love you гэсэн юм бамбарууш юм. Энэ бамбарууш болохоор манай найзаас миний төрсөн өдөр өгч байсан юм. Энийг юм ингээд хаа явсан газар аваа яв. Манай найз энэ гарын тосоо хийн. Гарын тос саяны уг нь гошлокийн тостой бол багтахгүй байх гэж бодоод энэ урдталтай хийчих. За, тэгээд энэ шүүгээний түлхүүр. Тэгээд ер нь бол манай ангийнхаа ингээд нэг осод ингээд түлхүүрүүд ингээд бүгдийг ингээд одоо өгөхөд яатсан байдгийг. Гэхдээ би тусад нь авцсан. Тэгээд л арай амар байдаг. Тэгээд ингээд алга болоод хонхтой. Ийм чиний олжтой. Түлхүүр шүүгээний. Тэгээ нэг уг нь ингээд түлхүүр хийсээр авдаг. Зүүд Тэгээ ингээд түлхнээс зүүчээд дараа нь очиод авах гэдэг юм. Тэгээд нэг юм хөөрхөн хавчаар бай. Энийг хэдүүлээ жинхэнэ гошлок гэдэг. Нэг нь хоёр хос байхгүй. Гэхдээ би нэг нь зүүдэг. Энэ гэхдээ сонсогдохгүй дээ. Нөгөө гошлокон дээр энэ Я, тэгээд энд бас нэг юм байна. Энэ дээрээсээ гаргаад байсан энэ миний тэмдэглэлийн дэвтэр энэ жижигхэн note утсан дээр байдаг бол note байхгүй юу? Миний note ын дэвтэр за юу. Тэгээ энэ ингээд хуудсан ингээд миний нэр байгаа. Маз дээ. Энэ хуудсан дээр миний нэр байгаа. Энэ шоколадны үнэтэй. Та үнэтэй. Аа. Энэ гэнэт гэсэн бичигтэй урд талтай. Энэ урд тал нь бол болсон. Хэдүүл одоо хэдүүл энэ юунд одоо ингэж ер нь бол болж байгаа за юу. Одоо энэ хажуу талд нь юу вэ гэдгийг сонгоно. Хажуу талд нь болохоор би удавч манай ээж цэцэрлэгт ажилладаг. Би хааяа цэцэрлэг орох шаардлагатай болдог. Тэгээд энэ удавч нь бол надад зайлшгүй хэрэгтэй болдог чухал зүйлүүдийн нэг байгаа. Энэ хажуу талд нь хийчихнэ. Уус нөгөө талд нь усныхаа савыг хийнэ. Тэгээд би уг нь тэмдэглэлийн дэвтэр авч явдаг. Надад тэмдэглэлийн дэвтэр зөндөө байгаа. Жоохон хүнд болох. За, одоо тэгээд хэдүүлээ юу яа? Пеналаа бэлдцгээе. За юу, пеналаа бэлдцгээе. Энэ хэдэн бичлэг нийлүүлчих. Пеналаа бэлдцгээе. Одоо бас цүнхэн дотор пенал авах юм чинь пеналаа бас бэлдэх. Пеналаа бэлдцгээе. Let's go. За, миний пенал нь бол их юм байна. Манай ангийнхны хувьд бол миний цүнх пенал хоёр эзэлсэн сал гэсэн үг. Ингээд харуул тухаас харуул бүгд бэ. Бүгд би өөртөө зориулж авч ирсэн. Энэ элбийн харьцаг байна. 05 харандаа, 05-ын баалга. Бала. Энэ үү. За, одоо шинэ баалга байна. Тэгээд ийм хайч манай ээж авч ирсэн. Энэ бас нэг хайч би нэг өөр авч ирсэн. Тэгээд ийм шугам байна. Тэгээд ийм хоёр акрил тодруулж байна. Цэнхэр шар гэсэн цэнхэр би амар дуртай. За, тэгээд би энэ сая Xerox гэдэг дэлгүүр авч авсан. Тэгээд ийм цүнхэн ийм. За, тэгээд энэ дууссан запал байна. За, тэгээд ийм харандаа байна. Одоо балбартай. Тэгээд бусад нь өнгө авта. 12 12 12 өнгө бол байх тодорхой. За, 12 өнгө хийлээ. Шугамаа хийлээ. За, энэ хоёр яг хийлээ. Миний би даваад том талтай. За, тэгээд гоцгоо хийлээ. Тэгээд нөгөө хоёр үзүүлэлт хийлээ. Би юмнууд энэ хийж авч анзаарав. Тэгээд харандаа хийлээ. 2 5 хамтаа хийлээ. Хоёр төрлийн харандаа. За, тэгээд хоёр төрлийн баттай юм илүү байх. Энэ юм запас байх илүү. Тэгээд ингээд нэг зүйлээс хоёр авах юм илүү гэсэн үг. Тэгээд энэ аваа. За, тэгээд нөгөө нэг хоёр том үзүүлэлт аваа. За, тэгээд энэ хамгийн хайртай балбал балбал таарсан балбал. Энэ хоёроос нэг авч авсан. Энийг хийлээ. За, тэгээд бужааныхан скотчийг хийлээ. За, хамгийн сонирхолтой зяа харагдсан зүйл бол энэ элбэн хайрцаг байгаа. Танаас сонссон. Элбэн хайрцаг. Энэ элбэн хайрцаг яг вэ гэхээр дараалал. Энэ хэлтэй гадуур. Ай, энэ гон очиж яах вэ? Наа. Тэгээд я. Энийг ногоон тусаар даръя. Тэгээд даръя. Тэгээд нэг тогтоох. За, одоо хэдүүлээ энэ одоо энэ хайрцаг ингээд зүгээр хайрцаг зүгээр хайрцаг ногоон. За, энэ пенал боллоо. Энэ амар бичлэг болчихлоо. Sorry. Би бас sorry. Тэгээ миний пеналийн бондгор бүндүр боллоо. Пенал хийгээд манай биолог орно гэж би хэлсэн. Биолог орно, хими орно, дүрслэх хөдөлгөөн орно. За, ингээд энэ нөгөө дэвтэр нь байна. Үндэсний орно. Тэгээд хамт байсан хэрэг. За, дараа.